Энэ бол маш их сайхан гэлтүүлэг болж байна. Энийг цааш нь өөхөө дахин дахин явуулж байвал их л сайн байна. А би бол ер нь онцол гэж дүгнэж байгаа. Гадаадд бүх ажлыг бол ер нь хийж байна. Тийм учраас гадаадд энэ их олон асими энэ дэд хэмжээний уулзалт гэдэг чинь л одоо ер нь манайд маш их ашиг өглөө шүү дээ ер нь. Энэ чинь л тэгээ одоо Монголд маш цаашаа их юм өгж ийнэ л гэсэн үг багхгүй энэ чинь. Би бол онцол гэж дүгнэ. Монголын медиа корпорац Ардын үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол улсын ерөнхийлөгч цагаан элбэгд оржин бүрэн эрхээ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлан дүгнэж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу Ардын экспертүүд ерөнхийлөгч элбэгд оржин гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх ононоос 8.9 оноо өгч, эх орноо сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын үг зөвлөлт хаян үргэлжилж байна.